үндсэн хуулиар эрүүл аюулгүй орчинд тэгээд төрөөс эрүүл мэндийн үйлчлэг авна гэсэн тэр үйлчлэгээ авах гал ард иргэд шаналаад байгаа. Даатгал бол 10 түүзэл гэсэн тогтолцоо шүү дээ. Тэгээ нөгөө өвчин тусаад санхүүгийн хүнд байдалд ороход 10 түүзэ гэдэг яг ард иргэд яаж яаж гэвэл тэгэл байр сав хамаг ямаал бүрдэн тавиал хамаатан саднаар л хохирол хоцордох энэ тогтолцоо бол сайн ажиллахгүй байгаа. Тэгээ энэ дэр ер нь зүгээр бусад би нэг хэдэн санал хэлчихэ. Нэгдүгээр санал сангийн ам төрүүн тэр санжаа дурс дарга бас мэдээлэл дутуу байж болно. Одоо Дэмбрэлд сайд хөдөлмөрийн сайд байсан, Чин зэрэг сайд одоо дэд сайд байсан, Баяр цогт сайд сангийн сайд байсан, Баяр сайд ерөнхий сайд байсан. Одоо би өөрөө үйлдвэрчний ерөнхийлөгч байсан. Бөө юм болж өрийн бичиг гарч ирсэн шүү. Үе шаттайгаар 10-11 онд 2 жил махаа зулгааж ирсэн. Тэгэхээр протоколд сангийн амнаас ямар ч өргүү даатгуул огснорт гэдэг бичгээ өг. А мөн одоо энэ эрүүл мэндийн ам бас яг энэ ямар ч өргүү. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлд бас энэ дээр байр сууриа бичгээр бидэнд өгнө гэж би бодож байна. Хоёрдугаар миний санал. Энийг би одоо протоколоор нэхэж аван шүү. Хоёрдугаар санал. Энэ төрөн сандаг очир гэж маш зөв хэллээ. Даатгал төлсөн хүмүүс мөнгөө төлсөн. Мөнгөө төлсөн хүн хөгжмөө захиалдаг. Тэр хөгжмөө захиалж чадахгүй байгаа. Тэд гомдлоо гаргаж чадахгүй. Энийг би удаа дараа ярьж байгаа. Тэгэхээр даатгал төлөгчдийн гомдлыг гаргадаг механизм байна уу? Хэдэн удаа гомдол гаргасан яаж шийдсэн? Даатгал төлөгчдөд өнөөдөр энэ үндэсний зөвлөл дээр юм уу ерөнхий газар дээр мөнгө чинь ингэж үрлээ, ингэж зохицуулт хийлээ, ингэж үр дүн гарлаа гэдэг тайлангуудаа, сурталчилгаануудаа хийсэн үү гэдэг талаар бичгээр бидэнд одоо тайлангаа өгөөр энэ дотор юу ч алга. А 3 дугаарт одоо энэ Улсын хурлын дарагт хүртэл ирсэн байлээ. 18 совилхуйн одоо салбарын байгууллагын одоо тамга тэмдэгтэйгээ гарын үсгтэйгээ юм бичиг эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын удирдлага хамт олон нэр заасан байна. Одоо би хүний нэр яриад байхав. Маш олон залтар 27 залтаар хууль зөрчсөн байна. Ингиж одоо буруу зүр юм хийсэн байна гэдэг бичиг ирсэн шүү. Та нар гişүүд ч гэсэн ирсэн байх хэвээр. Энэ бичгийн талаар оюучин дарга ажлын хэсэг гаргана уу? Ямар ч үсэн энэ банкны хороон дээрээ эрүүл мэндийн даатгалын үндсийн зөвлөлтөд эрүүл мэндийн яамтай энэ холбогдох хүмүүстэй нь уулзаж ажил хэрэгээр шалгаж дүгнэлт гаргах хэрэгтэй. Энэ гомдол гарах гэдэг гаргаж яана гэдэг ядаж энэ банкны хороо гişүүдэд итгэл байна гэсэн үг. Итгэхгүй бол бүр тэр чигээрээ хамттай хулгайч нар гэж бодцохгүй гэж би санаа зовж байна. Мэдээж эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар байдгаараа л чадлаар ажиллаж байгаа, яамтсаа ажиллаж байгаа үл ойлголцол байж болно. Энийн гомдлын мөрөөр нэг тийш нь болох ёстой. Хариуцлага тооцох шаардлагатай бол тооцох ёстой гэдэг ийм 3-р сандыг би бас гаргаж байна. 4-р би 8 асуулт асуусан. 2-д нь хариулт авсан. 1-д нь дутуу хариулт авсан. 5 асуултанд хариулт аваагүй. Тэр нөгөө тоног төхөөрөмж авахгүй гэсэн яалаадаа гэдэг шиг авсан. Нөгөө 2.7 2-оос 3 хүний дунд нэг дарга байна гэдэг энэ яг болж гэнэ үгүй юу? Яг би тэн дээр хариулт авсангүй 3-р одоо энэ яг хууль зөрчсөн олон залтуудыг аудит бас миний бодлоор сайн ажиллаад байна шүү дээ. Аудит яг л номоор ажиллаад байна. Тэгэхээр энэ дээр бол энэ дүгнэлтүүдийн дагуу би нэг аваагүй хариултуудынхаа дагуу бүгдийг бичгээр би эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлд холбогдох газруудад хандана. Тэгээ энэ дээр би бас бичгээр аваад авсан бичгүүдээ бүгдийг банк хорооны гишүүдтэй бүгдийг би бас хариуг нь одоо Канадад өгнө гэж ингэж ойлгож байна. За ийм саналуд байна. За Ганбатар